Чипхэн дээр шигсэн. Бичсэн. Одоо Тий. Дуудуулж дис хийдэг үе чи өнгөрсөн шүү дээ. Ахан 5 жилийн өмнө тэгж шааж үлээ хүмүүсийг. Харин одоо рэп дэмбэ стайл гэж юм ээ. Энд бэмбэ стаа минь. Хүмүүс хуваа хичээн. Хувьцаат компани. Тэд бусдын цусыг дотроос нь сорно. Тампон. Найз минь найз минь гэж хуцаар сэтгэл санаа руу өнгийдэг. Сул тал сул талыг минь мэдсэн хойноо гаргах царайнд нь олон өнгө байдаг. Одоо цагт хүнд итгэнэ гэдэг гайхамшигтай дүүцэх хэрэг. Тэнэг хүн л үнэн үгээр үхэр тэргээр туулаа гүйцэх зэрэг. Гэвч би цөхрөлтгүйгээр ич хитэнд хэд итгэсэн хэвээр. Аргаа барахад өөртөө итгэнэ. Ядаж миний нэр цэвэр. Буян мэт байвч нүгэл болохоор бол цээрл гэдэг. Нүгэл мэт буйныг энд үлдэж байна нэрл гिचи. Ийм найз чамд заяасан чи азтай хилэлдээ нэрлэхэлгүй. Харин чам шиг найзтай байсан гэхээр утгагүй нь эргэх дэлхий. Сургамжтай тал нь хүнийг таньж мэдж нөхөрлөж бай. Нөхдөө пойлдуулж байхад зугтах нов шиг илрүүлэх төхөөрөмж хай. Надад байгаагүйгийн балгаар одоо нэг иймэрхүү байдалтай ядаж байхад эх орон минь яасан ч эрс тис байгальтай юм. Гинэт хүүтэрч, гинэт дулаарч хүмүүсийн харилцаа мэд. Хичнээн үүдэн байсан ч чи зүгээр битгий худлаа ярил та. Өнөөгийн нийгэм өвгдийн зүрэг хоорондоо авцалдахгүй. Бүх зүйлд найраа байна. Хүүхэн начин ста гэлтгүү. Гэхдээ одоо би хэлье. Хэнийг ч би найрах шаардлагагүй. Учир нь би бусад шиг альва нэгэн зүйлд хайрцаглагдаагүй. Хаач байж мэднэ хэрэг би хүсэх юм бол харин одоо би нэрийг чинь бичье. Тэнгэр дээр эр жомбог. Хүний охиныг хүүхдтэй цуг өнчрүүлж орхичхоод урагчийн охины араас иргэншил гордон шогшоод миний буянд олсон нэрийг би өгөөд байхад надтай арсалдаад шинэ хадамдаа таалагдах гэж стаатсан стааштай чи. Иргэншлийн оронд найз өсгүү чинь клипэнд мөнхрөө юу? Намаагаа муулсаар өөрийнхөө худал үгсэд мухраа юу? Оппозитор овоглсон мөртлөө чи оппозитыг гомор болоход хажууд минь байхаас айсантай чи гөөмийг дагаад хэрүүл намтсан хойно лиг руу гунгасан шигэ гөөмийг унгаад хин нь хамтлаг тараасан бэ? Одоо хүмүүс өөрсдөө тунгааг хин нэгэн таалагдах гэж худал ярьж цомог зарсангүй. Хин нэгний нэр төрийг гүтгэж гүжирдэж домог ярьсангүй. Олон хүнд хүрсэндээ нэр олон хүнд хүрсэн нэрэндээ хорогдож би арга ядаагүй. Билүү чи миний шин нэр шинээр эхлэн ямар ч алдаагүй. Хүнээ байсан нүхтийг алчиг илрүүлж нүүрс шиг экспортлно. Шудраг бусыг шударгаар шүүн. Би бол өндөр элбэгт орж надад олон дайсан байдаг. Эхнээсээ шоронд суусан. Үлдсэн хідэн нэтэр муулна. Хаа нэгтээ орон сууцнд. Харин би хашгируулан чиг, хошигруулан чиг. Чи өөрхий зүхтаж байгаад хашлаганд тулаад хошногдуулах шиг. Хилээд л байвал хилээд л байх байлаа. Гэхдээ юу гэдгүүлээ? Цаг алга. Ахаад нэг рэпер үхв. Өөрийнхөө үхсэн захиалганд. Энэ нэг.